Олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн дипломтой, Германы инженерийн сургалтын хөтөлбөртэй, олон улсад ажилласан туршлагатай профессор багш нартай. Тэтгэлэг болон засгийн газрын зээлд хамрагдах боломжтой хотгон хэлбэрээр хөгжиж байгаа анхны их сургуулийг танилцуулж байна. Олон улсын стандартад нийцсэн лабораторитой, цоны сургалттай, олон улсын томоохон уулуурхайн компанид ажиллах боломжтой судалгааны төсөл хөтөлбөрүүдийн хэрэгжүүлэгч сургуулийг энэ удаагийн боловсрол медиа экспогоор онцолж байна. Welcome to GMIT. Монгол Улс болон Холбооны Бүгд Найрамдах Герман Улсын Засгийн Газрын санаачилгаар үүсгэн байгуулагдсан Монгол-Германы хамтарсан ашигт малтмал технологийн их сургууль нь төрийн өмчийн хамгийн отгон бөгөөд орчин үеийн их сургууль юм. Монгол-Германы хамтарсан ашигт малтмал технологийн их сургууль нь Холбооны Бүгд Найрамдах Герман улсын болон олон улсын үндэсний дээд боловсролын байгууллагуудтай нягт хамтран ажиллаж, олон улсын стандартад нийцсэн шилдэг сургуулиуд туршлага зөөрсөн сургалтын хөтөлбөрийг хэрэгжүүлдэг. Сургалтын хөтөлбөр нь онол дадлах хослуулсан хэрэглээн суурилснаас гадна хувь хүнийг хөгжүүлэхэд чиглэлдгээрээ онцлогтой. Одоогийн үр дүнгээс харахад бид эхний 2 жилд Герман улсын болон олон улсын инженерийн үндсэн хөтөлбөрөөр явж 3-4 дахь жилээс олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн мэдлэгийг Герман улсад дадлаг хийж олж авснаар дэлхийн хэмжээний инженер болж ирээдүйн Монгол улсын хөгжилд хувь нэмрээ оруулнаа гэж үзэж байна. Бид сургуулийнхаа инженерийн үндсэн 6 хөтөлбөрийн сайжруулалт дээр сүүлийн хэдэн сарын хугацаанд маш эрчимтэй ажилласан. Манай оюутнууд эхний 2 жилд байгаль орчны асуудал болон металлургийн үйл явцтай холбоотой асуудлыг судалж улмаар энэхүү инженерийн суур мэдлэгийг улам өргөжүүлэн нарийн мэрэгжлийн хичээлүүдэд үзэж судлах боломжтой. Монгол улстай төдийгүй Азийн бүс улсад бол инженер технологийн тэргүүлэгч сургуулиудын нэг болно гэсэн ийм том алсын харааг одоо өмнө тавиад бид нар зорин ажиллаж байгаа. Ер нь бол олон улсын боловсролын тэргүүлэх туршлага тэр дундаа Германы инженерийн энэ боловсролын стандарт боловсролыг бид Монгол улстай нөтгшүүлээд өндөр мэдлэг ур чадвартай одоо бүтээлч тэгээ хариуцлагатай ийм одоо инженерүүдийг бэлдэх бол улс орны хувьд бол маш чухал зүйл байгаа. Тэгэхээр бидний хувьд ч гэсэн манай хөтөлбөрүүд, манай одоо сургалтын хөтөлбөрүүд, манай бид бүхний хийж өгч байгаа үйл ажиллагаанууд бол мөн л энэ чиглэлд чиглэсэн байгаа. Бидний үнд зүйлд ч гэсэн энэ бүхэн шингэсэн байдаг. Өөрөөр бид нар одоо нээлттэй, хариуцлагатай, ёс зүйтэй, дээрээс нь гендерийн одоо тэгш байдлыг хангасан ийм одоо үйл ажиллагаа явуулна гэсэн ийм үнд зүйлүүдийг бид нар бас эрхэмлэж ажилладаг. Монгол Улсын ирээдүйн хөгжил инженеруудын мэдлэг чадвараас хамаарна. Монгол Улс болон Холбооны Бүгд Найрамдах Герман Улсын Засгийн Газар энэхүү эрэлтэд үндэслэн шинжилгээ ухааны технологи, уулуурхай, хүрээлэн буй орчны салбарт чадварлаг мэрэгжлийнүүдийг бэлтгэх зорилгоор Монгол-Германы хамтарсан ашигт малтмал технологийн их сургуулийг байгуулсан төвтэй. Өнөөдөр уулуурхай боловсруулах инженер, механик инженер, хүрээлэн буй орчны инженер, эдийн засгийн инженер, мехатроник инженер, эрчим хүч, захиалгын инженер зэрэг мэрэгчлэр Монголын ирээдүйн инженерүүдийг бэлтгэж байна. Технологийн мэдлэгийг мэдрэмжтэйгээр ашиглаж хүний хөдөлмөрийг ухаалгаар автоматжуулах нь ертөнцийг танин мэдэх гэсэн бидний ирээдүйн зорилго. Энэ аргыг дүгээн дэлгэрүүлж хөгжүүлж явдаг хүн бол мехатроник инженер. Мехатроникийн энгийн ойлголтуудыг сурсанаар инженерчлэлийн ирээдүйд хөл тавих эхний алхам хийлээ гэсэн. Маш олон зүйл нууц биш болохын хэрээр зарим зүйл бас нууц болон үлдэнэ. Тэрхүү нууцыг тайлах хаалгаар миний хөө тавтай морил. 2020 оны санхүү талдуур тогтоолго энэгээр бол одоо эрэлттэй болоод одоо цаашгүй шаардлагатай байгаа мэрэгжлийн чагсаалтууд гарсан байдаг. Тэгэхээр манай дээр хэрэгжиж байгаа бакалаврын 6 хөтөлбөрийн магистрийн 2 хөтөлбөр бол яг энэ чиглэлийн энэ эрэлттэй мэрэгжилт бол бүрэн
одоо хамрагдах тийм мэрэгчлүүд байгаа. Яг тэгвэл Монгол улсад бол одоо энэ засгийн газрын бодлогот бол ер нь боловсруулах үйлдвэрүүдийг олноор барья. Тэ шин сэргэлтийн бодлого төр ч гэсэн яригадаад байгаа тийм ээ. Олон бид нар зөвхөн олборлогч орн биш байя. Гаргаж ирсэн одоо бүтээгдэхүүнээ гаргаж ирсэн тэр одоо хүдрээ жишээлбэл тэ боловсруулаад хамгийн эцсийн шатны бүтээгдэхүүн гаргадаг ингэж нэмээ өртөг шингэсэн ийм үйлдвэрүүдийг одоо олноор барья гэсэн энэ бодлого байна. Тэгэхээр энэ яг энэ чиглэлээр манай энэ хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа. Одоо л төгсөгч оюутнууд маань яг энэ боловсруулах үйлдвэр, технологийн үйлдвэрүүдэд очиж ажиллах ийм одоо инженерүүд байгаа. Тэгэхээр энэ шатны үйлдвэрүүд дээр бол ихэвчлэн бид нар гаднаас мэрэгчлэгчүүдийг авдаг. Маш өндөр үнэтэй, тиймээ цалинтай ийм экспатууд ирдэг. Тэгэхээр энэ экспатуудыг орлох ийм мэрэгчлэгчүүдийг л одоо бид нар бэлтэж гин гэж харж болж байна. Нэг жилийн бакалаврын хөтөлбөрүүдэд дэвшин суралцахад бэлтгэдэг инженерийн бэлтгэл хөтөлбөрт хамрагдах боломжтой. Маа сургуулих бол маш их хэмжээний тэтгэлэг зарладаг. Хүн хүчээ шатгалсан ухаан тэтгэлэг авах боломжтой гэдэг нь маш давуу талтай. Би гэх юм бол бэлтгэл ангид орж ирэхдээ ямар ч англиний мэдлэг байхгүй. Хичээлдээ амар жоохон таарах хөөхтэй байсан. Гэхдээ өөрөө хичээгээд 1-р курсын 2-р семестрт 25% тэтгэлэг аваад тэгээд түүнээс хашаа 50%, 100% бүр даадын тэтгэлэг хүртэл авч ирсэн. Тэгээд сая 4-р курсынхаа эхний семестрт Германы холбооны бүгд найрамдах Герман улсын Фрайбергийн техникийн их сургууль болгонгод нэг семестрийн хугацаатай оюутан солилцоогоор явж ирсэн. Тэр солилцоонд болгонгод даадын дата санаас нь санхүүжилдэг сарын 861 евроор тэтгэлэг өгдөг. Тэр нь болгонгод байр, унаа, хөлс, хоол, үнс, сурах үйлсэнд маш их хангалттай байдаг учраас хангалттай. Манай сургуулийн ганц давуу тал бол тэтгэлэг хамгийн давуу. Германы эрдний солилцооны албаны буюу даадын тэтгэлэг нь миний хувьд хөгжингүй улс оронд хэсэг хугацаанд оюутны хувьд амьдранга тухайн улсын ард иргэдийн соёл, үзэл бодлыг орчинд нь ойлгож мэдэх гайхалтай боломжийг олгосон тэтгэлэг байсан. Ялангуяа герман болон бусад олон улсын оюутнуудтай багаараачлан хамтдаа суралцсан найзууд болцоос нь юмсыг өөр өнцгөөс харж сурахад минь хамгийн их нөлөө үзүүлсэн. Зөвхөн Монгол Германы хамтарсан ашигтмалтнал технологийн сургуулийн оюутнуудад олгодог тэтгэлгээр холбооны бүгд найрамдах Герман улсад суралцах үедээ Герман улсын соёлтой танилцаж, Монгол улсаа хүндээ ээлтэй орон болгон хөгжүүлэхэд хэрхэн яаж хөв нэмрээ оруулах талаар олон зүйлийг бодож томгаасан. Эх орондоо инженер мэрэгчлэр суралцаж цаашид Герман болон Европын холбоонд хүлээн зөвшөөрөгдсөн диплом аваад мэрэгчлээ дээшлүүлэн сурч хөгжих олон боломж нээлттэй байгаа гэдэгт би итгэлтэй байна. Монгол Германы хамтарсан ашигт малтмал технологийн их сургууль нь олон улсын стандартад нийцсэн сургалтын хөтөлбөрөөр дэлхийн түвшний инженеруудыг баг зарлаа бэлтгэдэг. Одоогоор нийт оюутнуудын 40% Монгол улсын засгийн газрын санхүүжилттэй сургуулийн тэтгэлэг, Германы эрдмийн солилцооны албаны тэтгэлэг байх бөгөөд сургалтын төлбөр болон амжиргааны сардлыг даадаг юм. Манай сургууль хэд хэдэн төрлийн тэтгэлгийг оюутнуудад олгодог. Жилдээ 1 тэрбум гаруй төгрөгийн тэтгэлгийг олгодогоос Германы эрдмийн солилцооны алба болон сургуулийн нэрэмжит тэтгэлэг гэж байна. Үүнээс шилдэг оюутан буюу ЕШИ 800 авсан оюутанд олгодог эхний нэг жилийн сургалтын төлбөрөөс бүтэн чөлөөлдөг тэтгэлэг бол нэлээд чухал тооцогдно. Эх хичээлийн жилд бид сургуулийнхаа нэрэмжит тэтгэлгээр оюутнуудаа 240 сая төгрөг сургалтын төлбөрийн тэтгэлэг олгоно. Бид сурлах сайтайч сурлагын төлбөрийн боломжгүй оюутнуудад боломж олгодог. Энэ тэтгэлэгт хамрагдахын тулд хичээлийн шинэ семестр эхлэхийн өмнө оюутан тэтгэлгийн хороонд хүсэлт гаргана. Сургалтын төлбөрийн хөнгөлөлтөд дотор байр болон хамгаалалтын хувцас хичээлд хэрэглэгдэх материалууд багтана. Түүнчлэн бид оюутан солилцоогоор төгсөх курсын 7 оюутанг сонгож 200 гаруй сая төгрөгийн тэтгэлэгт хамруулан холбооны бүгд найрамдах Герман улсын Фрайбергийн техникийн сургуульд сургана. Энэ тэтгэлгийг Германы эрдмийн солилцооны албанаас олгодог. Мөн өөр олон төрлийн хөтөлбөрийн тэтгэлгүүд бий. Германы эрдмийн солилцооны албанаас сургалтын төлбөр болон амжиргааны зардлыг багтаасан 800 гаруй сая төгрөгийн тэтгэлгийг шилдэг манлайлагч оюутнуудад олгохоор төлөвлөж байна. Тэтгэлэг хүртэх оюутнуудыг тэтгэлгийн хорооноос сонгон шалгаруулдаг. Оюутнууд маань 3-р курстээ 14-7 хоногийн хугацаанд дадлага гадаад улсад ялангуяа Герман улсад хийх боломжтой. Дадлах хийх хугацаанд оюутан тухайн байгууллагаасаа цалинжиж тэнд байрлах байрыг нь мөн байгууллагаас хариуцдаг. Зөвхөн замын зардлаа л өөртөө хариуцна. Магистрийн хөтөлбөрт тэтгэлэгт хамрагдах боломжтой бөгөөд дараах мэрэгчлүүдээр магистрийн 2 жилийн хөтөлбөрт хамрагдах боломжтой. Та манай сургуулийн хувьд 2017-оос эхлээд дээр магистрийн хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн. Хамгийн ихнийх нь бол Фрайбергийн их сургуультай Уулуурхан Актимтай хамтарсан
байгалийн нөөц хүрээлэн буй орчны олон улсын менежментийн хөтөлбөр анх эсэл тавж байсан. За тэгээд 2020 оноос эхлээд одоо манай сургууд бэлтгэж байгаа бакалаврын хөтөлбөрүүдийн хөтөлбөрүүдийн уялдаатаагаар хөтөлбөрийн одоо боловсруулалт хийгдээд тэгээд 2021 оны одоо хавраас байгалийн нөөц технологийн ийм магистрийн хөтөлбөрийг эхлүүлээд ингээд одоо 1 жил болж байна. За энэ хөтөлбөрийн онцлог бол ялангуяа одоо компаниудын хувьд одоо судалгааны арга зүй эзэмшсэн тийм ээ. За багаар ажиллах чадвартай ийм одоо мэрэгчлэлүүд бас их шаардлагатай байгаа. Өөрөглөл одоо ажиллаж байгаа инженерүүдээ бас яг энэ чиглэл рүү илүү сайн бэлтгэж одоо тухайн компанид одоо хэрэгжиж байгаа төслүүдэд оролцуулах тийм ээ. Судалгаа руу илүү бас төлөх анхаарах юм бас ийм шаардлагууд байгаа. Энтэй уялдсан. За тэгээ гол нь одоо яг сайн дүрэн хийснээр бол одоо заавал судлах хичээлүүд нь бол илүү судалгааны арга зүйг илүү эзэмшүүлэх тийм ээ. А дээрэс нь инженерийн этик гэсэн хичээл байж байгаа. Мөн entrepreneurship тийм ээ, инновацтай холбоотой бас юм хичээлд байгаа. Инженерийн боловсролоор дэлхийд тэргүүлэгч Герман улсын ихтэй сургуулийн сургалтын хөтөлбөрт суурилж, сургалт нь англи хэлээр явагддаг нь тус их сургуулийн төгсөгчд олон улсын компани үйлдвэрүүдэд ажиллахад давуу талыг олгодог. Германд суралцж, ажиллах хүсэлтэй оюутнуудын хувьд герман хэлийг сонгон суралцах боломжтой. Магистрийн хөтөлбөрт хамрагдан Герман улсын Фрайбергийн технологийн их сургуульд бат чимэг Германы эрдмийн солилцооны албаны тэтгэлгээр суралцж байна. Солилцооны програмаар ингээд ирсэн байгаа. Аа тэгээд ер нь бол одоо яг манай энэ GMIT-д явагдж байгаа энэ Master of Science in Resources and Technology гэдэг энэ програманд болохоор ерөөхдөө болохоор одоо нөгөө нэг бакалаврт ерөөхдөө одоо хүмүүс чинь ингээд бакалаврт магистр сурж байгаа хүмүүс чинь тодорхой хэмжээнд ажилласан, одоо бакалавраа төгссөн, одоо тодорхой хэмжээнд туршлага бий болсон хүмүүс байгаад байгаа. Тэгэхээр одоо тэр туршлаган дээр нь тулгуурлаад тэгээд ерөөхдөө яг одоо тэр одоо яг ажил дээрх чадварыг одоо дараагийн түвшинд авчрах одоо тийм зорилготой одоо тийм програм байгаад байгаамаа. Гэхдээ магистрийн хөтөлбөртэйгээ холбоотой бас нэг онцлог зүйлийг бас хэлмээр байна. Тэгэхээр үндсэндээ бол 3 семестр суралцж байгаа. Ялангуяа эхний 2 семестр бол заагуул судлах болон сонгон судлах хичээлүүд байгаа. А тэг 3 дахь семестрийн нэг онцлог юу вэ гэхээр агшин төвчний судалгааны төсөл гэдэг юм хичээл байгаа. За энэ бол ер нь бол яг цэвэр компаниудтай хамтран одоо тодорхой төр компанид байгаа хэрэгцээ шаардлагатай байгаа асуудлууд дээр нь оюутнуудаа багаар хуваагаад ажилуулах юм одоо судалгааны ажил байгаа. Тэгээ энэ жилийн одоо манай оюутнуудын хувьд Эрдэнэс Монгол компани газрын ховор элементийн судалгааны нэгжтэй хамтран ер нь өөрөглөл нүүрсний үнс болон төмрийн хүдрийн одоо хаягдлаас газрын ховор элементийн одоо агууламж болон технологийн судалгаа хийх тийм агууламжийг тодорхойлох технологийн судалгаа хийх юм одоо яг ийм төсөл дээр ажиллаж байна. За одоо эсвэл бол ер нь бакалаврын хөтөлбөртэйгээ хамт явж байгаа тийм ээ. Ер нь бол гэхдээ хугацааны хувьд бид нар нэг 7 сарын сүүл хүртэл магистрийн хөтөлбөрийн яг эсэлтийн бүртгүүд бол 7 сарын сүүл хүртэл явагдана. За тэгээд 8 сардаа бид нар шалгуулалтаа хийгээд 9 сард яг одоо оюутнуудтай хамт хичээл эхлэнэ гэсэн ийм одоо төлөвлөгөөтэй явж байгаа. Монгол Германы хамтарсан ашигт малтмал технологийн их сургуульд Аз, Европ, Канад, Хойд Америкт сурч судалгааны ажил хийж байсан дадлаг туршлагатай байгалийн болон инженерийн шинжилгээ ухаан, англи, герман хэлний нийтдээ 60 гаруй багш мэрэгжилтэн ажиллаж байна. Монгол Германы хамтарсан ашигт малтмал технологийн их сургууль нь хотгон хэлбрээр хөгжиж байгаа кампус их сургууль юм. Кампус их сургуулийн онцлог нь дотоор байр, сургалт судалгааны байгууламжийг нэг доор төвлөрүүлэн оюутнуудад чөлөөт цагаа өнгөрүүлэх бүхэл боломжийг цогцоор бүрдүүлдэг төршин. Олон улсын стандартад нийцсэн судалгааны лабораторитой бөгөөд оюутнуудыг инженери болон байгалийн ухааны сонирхолтой ертөнцөөр аялуулж, тэдний суралцах хүсэл эрмэлзлийг нэмэгдүүлэхэд чиглэдэг юм аа. Мэно навим чигтэй. А энэ бол манай номын сан. А манай оюутнууд хамгийн их орж ирэх туфта газруудын нэг. А манайх хөвлөмөл болон онлайн 9000 гаруй номтой. Манай сургуулийн номын сангийн даваа тал нь болохоор оюутнууд хичээлийн бус цагаар өөрсдөө ажилладаг. Оюутнууд нь төгссөн үедээ орж ирээд хичээлийн боломжийг бүрэн ангаж өгсөн. Хичээлийн байр нь лекцийн тахим, хоолны газар, компьютерийн тахим, номын сан, бэлтгэрчүүлэх хөрөв, амралтын өрөө, хурал уулзалт зохион байгуулах танхимуудтай.
Сэмэт санаа намайг оронго гэдэг. Би JMIT-ийн 1-р курсын аяд байна. Би яг одоо өөрийнхөө амьдардаг орнодоо засаж байна. А манай би энэ өрөөндөө 3 найзтайгаа хамт амьдардаг. А тэгээд манай дотор байр нь бол 5 тухтай, тоглог, тайван, бүгд байлаа сайтай бүгд амьдрах болон суралцахад тохиромжтой бүхэд боломж болцоогоор бидний хангаж өгдөгөрөө онцлогтой юм аа. Энэ оюутнууд бол инженерийн чиглэлийн сургуульд бол маш 30 гаруй хувь нь одоо эмэгтэй оюутнууд байдаг. Энэ бол бас томоохон том үзүүлэлт байдаг. Дэлхийн улс орнуудтай харьцуулсан ч гэсэн манай ажилт багш ажилчдын хувьд бол бараг 50-50% байдаг эмэгтэй хэрэгтэй хүмүүсийн одоо хүсэн харьцаа тий. Тэгэхээр бид нар бол ер нь бүтэц төдийгүй үйл ажиллагаа бүх зүйлдээ л бол аль болох ингээд энэ тэгш байдлыг тэгш оролцоог за ганцхан хүсэн тэгш оролцоос гадна би бинийгээ ялварлахгүй байх гарал үүсэл нийгмийн харилцаа одоо тий шашин шүтлэг гэдэг юм уу тийм арьс үнгээ энэ бүх зүйлээс нь одоо ялварлахгүй байхын зарчмыг баримтлах гэдэг энэтэй холбоотой бид нар бас энэ diversity policy гэдэг энэ олон талт байдлыг хангах гэсэн бодлогын баримтчиг гаргасан байдаг. Энийг хариуцсан бас хүнийг одоо ажилчид дотроос сонгож шалгуулад бид нар томилж ажилладаг ийм онцлогтой байгаа. Тэгэхээр энэ хүмүүс маань одоо альва үйл ажиллагаанд яг энэ тэгш байдал алдагдчих чинь үгүй юу гэдгийг ерөнхийдөө хянж харж тийм ээ дэмжиж ажиллах хэрэгтэй байдаг. Монгол Германы хамтарсан ашигт малтмал технологийн сургуулийн төгсөгчд дотоодын болон олон улсын нэр хүндтэй компаниудад ажиллаж мэдлэг ур чадвараараа үнэлэгдэж байна. Одоогоор тус сургуулийн төгсөгчдийн ажил эрхлэлт 100% бөгөөд тэдний ажиллаж байгаа байгууллагуудаас дурдвал оюут толгой Монголын Галт корпорац, Монголын Уул Уурхайн корпорац Премиум Групп гэх мэт Монголын түүчээ компаниудад ажиллаж улс их орныхоо хөгжил дэвшилд үнэтэй хувь нэмрээ оруулсаар байна. Оюутны хотод байрлаж суралцсанаараа оюутнуудын хувьд багаар ажиллах чадварт суралцаж нэг баг болж төрөл бүрийн спортын арга хэмжээнд оролцож хичээл дээрээ хамтарж ажиллаж суралцсанаар ирээдүйн шилдэг инженер болохт нь чухал нөлөө үзүүлэх түлхэц болдгоо гэж үзэж байна. Хатганд ингэж байрласнаар манай нэгдүгээрт манай хатган дотор одоо миний сууж байгаа энэ кофе корнер гээд тиймэрхүү юм гадраас бас нөгөө оюутны чөлөө цагаан өнгөрөөгөө шатар матар тоглох ч юм уу тиймэрхүү боломжтой. Дээрэс нь гадаа манай ногоон байгууламжууд ихтэй өөрсдөө оюутууд мада тариа цэцгээ тариад ингээд ногоон байгууламжаа өөрсдөө бүтээх боломжтой, өөрсдөө орчноо бүтээх боломжтой. Тэгээд дээрэс нь оюутны клубуд гэж байгаа. Клубуд ер нь манад нийт одоогоор 19 клуб үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд оюутны сорилгаасаа гадна ахиж нэг өөрийгөө ингэж хөгжүүлэх боломж олж байдаг. За тэгээд тэр нь dance club, volunteer club, сайн дурын клуб гэх юм уу тий. Тиймэрхүү ингэж олон чиглэлээр сорилгаас гадна өөрийгөө бас хөгжүүлэх боломжийг олгодог. Тэгээд дээрэс нь нөгөө санхүүжилт махуужлаас цаанаасаа ингэж орж ирдэг. Одоо чинь манай AutoCAD club гэж байгаа. Тэр нь болохоор юм 3D принтертэй хүүхдүүд ингэж өөрсдөө загвараа AutoCAD дээр гаргаад тэгээд 3D-гээр ингэж юм принтерлж гаргах боломжтой. Тиймэрхүү нөгөө хөвхөн талаасаа, soft skill талаасаа хөгжүүлэх боломж их байдаг болохоор энэ нас нөгөө давуу тал болтын болов гэж боддог. Монгол Германы хамтарсан ашигт малтмал технологийн сургуульд та инженерийн, шинжилгээ ухааны мөн бизнесийн салбарын хамгийн сүүлийн үеийн шинжилгээтэй танилцах болно. Сургуулийн хөтөлбөрүүдийн хүрээнд Монгол Германы хамтарсан ашигт малтмал технологийн сургууль нь шинжилгээ ухааны өндөр мэдлэг, олон талт байдал, насан туршийн боловсрол, хөдөлмөр эрхлэлт болон бизнес эрхлэлт, аж үйлдвэрлэлийн хамаарал, салбар хоорондын сэтгэлгээ, нийгмийн хариуцлага, дэвшилтэт судалгаа, инноваци Монголын нийгмийн сайн сайхны төлөө чиглүүлж байна.